За, салхи гарч удаатай шөл хийж идэх гээд явж байна. Булган аймаг хүрэн явж байна. Хэрэгтэй байхгүй. За, Дундтын гол дээр ирлээ. Энэ хавь чинь бас нэлээд гүнзгий шүү. Аа, гүнзгий гүнзгий гэж. Бас тэгнэ. Цагаас хоолой. Булган угаасаа За, шууд хоолны үйл ажиллагаа эхэллээ. Ямар хоол хийнэ, Ундраа? Одоо будаатай шүл хийнэ, ногоотой будаатай шүл. Яргуу идсэн ямааны мах. <laughs> Агаар салхи гэж ийм гоё идэв шүү дээ. Намайг оруулаад ам уу? Мм. Онгорооч янз бүрийн хоол хийгээл. Тэр нэг тахианы чихэрлэг тахиа гоё байсан тий. Аа. Хонгороогийн яг гардаж хийсэн хоол байдаг аа. Гоё юм биш тий. Гол дээр гоё юм. Оо, ямар аймар нар вэ юу? Алхан. Нар өстой сайн шарч байна. Аймар шарч. Юу, би ч гэсэн дөнгөж унтаад байж байсан чинь. Өөр явах цохиж юм чи. Тэ? Асуу юу ч байхгүй. Хонгор хийж. Гаргаад одоо ийм дуртай болчихсон. Оруулын далаач бас. Агаа нь бүр заяа. Йоо, наад тарагч ээж ямар гоё юм бэ? Надаа гэхгүй юу. Тэгэхээр нэг Хоол буцалж байна. Ямар гоё юм боо. Юу тасархай юм аа. Хөлөө усанд дүрэхээр явж байна. Голын усанд. Голын усанд. Тэнгэр дуугарсан голын юу бол Хор гарцаа. Хор эрдэнэ. Гараа хийчихсэн. Тэ, хүйтэн биш ээ, ус нь ёстой гоё бүлээн байна. Цүги. Үүдэн сүсгээ гараад. <laughs> Яг энэ голын цаана л байна да. Заваа эвдэн шүү те. Аа, хоол нь сайхан буцалж байна да. Аа? Тэгж яахгүй бол ер нь мөдгөн мэн. Хоёулаа ингээл хоёр талаас нь аягаал аягаал аягаал. Хонгороо ингээ хийх авьяасгүй юм шаар байна шүү дээ. Салж ирсэн. Дандаа орж гэрэх юм байна. Суварган үнэцгээ нэрээ. Такс нь 5000 гэдэг юм лээ. Энэ ямар учиртай хөрш вэ? Wait. Баахан аймагуудын юунууд л байгаад идэв шүү дээ. Түшээд хааны музей гэж аймар их. Түшээд хааны совраг Булганы соврогон дээр ирлээ. Жинхэнэ будаа тийм үү? Онцгой будаа.